мор өнөөдөр монголчууд те за сайхан өдр судар харжгаад нохоо өдөрч гэдэг юм уу те өдрийн сайныг харжгаад хүлэг мороо барьж уйдаг яг тэрэнтиг айтлын тэр өдрөө хүүхдтэй хамгаалтын хувцс зэрэгслээ аваад өгцөн байх хэрэгтэй байхгүй тэр өдрөөс өмнө хүүхдтэй ослын наадгалт хадгуулсан байх хэрэгтэй юм байна э тэрунач хүүхдүүддээс нөгөө хамгааллах хувцс хэрэглэл хэрэгтэйгөө зүгээр бах дээрэс нь мэдээж гойл байх хэрэгтэй Араа болхтой зэрэг л өчнэн 100 сая төгргөөр үнэлцдэг. А тэгсэн мөрдө хүүхдүүдэд саяхан бөөний телевизээр энэ сонсчихсан данга 5 сая төгргөөр татгахлаа хүлэн тим нэг юм яриад. Тэр бол одоо буруу л байгаа ахгүй. Морё тэгэж үнэлж авч чадсан хүнээ хүүхдээ бас ирээдүгээ бас ажилханд үнэлээд ажилхан даатгал өгчих хэрэгтэй. Би энэ уяач талаан хандулах юм даа хүүхдүүдэд зөв сонгож авах хэрэгтэй. хувцас сонирын зөв сонгож өмсөх хэрэгтэй. Тэгээд энийг баттахаж үлж амь насын отал ханалта авах хэрэгтэй тийе. Хойд дөрвөл гарах гэж байгаа ч бодож байна. За хэдийгээр энэ жил улсын хэмжээнд хурдан морины уралдаанд морь өнөөж байгаа хүүхдүүдэд стандарт ширхлэн хангасан хамгаалтын хувцас хэрэглэл малгай, заавал өмсгөх шаарлалт тавьж байгаа ч гэсэн морь унахад өмсдөг зориулалтын хувцс хэрэглэл нь үнтэй худалдаалдаг газруудад диндүү цөөхөө учраас иргэд уяачад ундаг дугуй болоод ролик унахад өмсдөг хамгаалтын энэ мिति малгаа өвдгүвчгийг захаас олноор нь хөдөлж авч байна. Энэ жилийн хувьд бол ойролцоогоор 2000 гаруй хүүхэд хурдан морь унах болгоо гэсэн урьдчилсан тооцоо гаргасан байгаа. Тэгэхээр яг ийм хэмжээний хүүхдгийг 2000 хүүхдгийг яг стандартын шаардлага хансан кас бүгөөд хувц сэргэлэр хангах гэдэг нь үнэхээр хүнд. Яг одоогийн байдлаар олон уусын хөдөлთაаны төв, Нарантуул хөдөлთაаны төвдөр бол ганцхан газар л энэ хурдан морь унаач хүүхдүүдийн хувц сэргэллиг хөдөлталж байна. За эцсийн дүнд уралдаанд төрөх нь хурдтаа дуу сайн ууяч эр зэрэг төсвөр төвчөртэй Монгол хүүхэд гурийн хамтын төлөлтмөр тиймээс моринда анхаарал хандуулдаг шигэ унаач хүүхдэд ч гэсэн хамгийн анхаарал хандуулах ёстой юм. Мэдээллиг бүчин лам бачуудаар битгэлээ.